6-12. Сургамжийг хайрлагч нь мэдлэгт дуртай, зэмлэлийг зүхэгч нь тэнэглэлд талтай. Сайн хүн Эзэний тааллыг олдог, баширыг сэдэгчийг тэр буруутгадаг. Гэм буруугаар хүн оршиж чадахгүй, зөвтийн үндэс хэзээд хөдлөшгүй. Зохистой сайн эхнэр эр нөхрийн титэм, гутамшигт эхнэр ясанд нь буглах идээ бээр. Зөвтийн санаа зүйтэй, буруутын удирдамж хуудуутай. Буруутын үгс нь цус урсгахаар отоно, чиг шударгын ам тэднийг аварна. Бурууг үйлдэгчид сүйрэн унана, зөвт шударгын орон гэр бат зогсоно. Хэрсүү ухаан хүндлийг олно, гуйвдаг сэтгэл чигшүүрийг хүртэнэ. Идэх хоолоор ч дутах атлаа өөрийгөө өргөмжилснөөс эгэл нэгэн атлаа зарцтай байх нь дээр. Зөвт хүн малынхаа амийг ч хэрэгсэнэ, буруу санаатан энэрэхдээ ч харгислана. Газраа тариалагч цадах талхтай, утгагүй хоосныг мөшгөгч ухаан хомстой. Буруу хүн бузар олзыг хүснэ, зөвтийн үндэс үржимс ургуулна. Хорон муу хүн урвалынхаа нүглээр орхигдуулна, зөвт хүн зовлон шаналангаас ч зайлна. Амных нь үржимс хүнийг сайнаар цатгадаг, гарынх нь үйлс хүмүүнд эргээд цутгадаг. Мунхгийн зам өөрт нь зөв, мэргэн нэгэн зөвлөгөөг сонсдог. Мунхууд уураа даруй үзүүлдэг, хэрсүү нь басамжлалыг үл тоодог. Үнэнийг өчигч нь шударга ёсыг тунхагладаг, хуурамч гэрчлэгч худлыг ярьдаг. Бодлогогүй яриа нь ил дээр дүүрэх мэт, харин мэргэн хүний хэл ил ааршлыг авчирна. Үнэн чуруул үүрдийн настай, худалч хэл хормын амьтай. Ёрын мууг сэдэгсдийн зүрхэнд зайлмыг их оршдог. Амар тайвныг зөвлөгсдөд баяр баясгалан байдаг. Зөвтийг хор хөнөөл нөмрөхгүй, буруутын гай тотгор дундрахгүй. Худалч уруул эзэнд чигшүүр, хуудуугүй үүлснүүд түүнд таалал. Ухаалаг хүн мэдлэгээ далдлана, мунхаг хүн тэнэглэлээ зарлана. Зүтгэлтэй хүний гар удирдан дагуулна, лазан хүн алавдлагын ажил хийнэ. Шаналал хүмүүний зүрхийг дарамтлана, сайн үг баярлуулна. Зөвт хүн хөршөө хөтөлнө, буруу санаатан бусдын замыг будилуулна. Лазан хүн ангийн махаас ч эс шарх атал, зүтгэлт хүн үнэт өмчийг олно. Зөвтийн зам дээр амь оршино, зөрөг дээр нь үхэл үгүй. Амен.